та бол дүүрэгт барилга 46 дугаар цэцэрлэгийн барилга ашиглалтын шаардлагад нийцэхгүй гэсэн мэрэгжлийн хяналтын дүгнэлт гарсан байдаг. За, үйл ажиллагаагаа зогсоосон ч бүтэн жилийн хугацаанд барилгын ажил эхлээгүй, харин өнгөрсөн оны 8 дугаар сард эхэлсэн барилгын ажил дуусч өнөөдөр нээлт эхэлсэн. Баяртай мэдээ хүргэж байна. Өнгөрсөн 6 сарын хугацаанд бүтээн байгуулалтын ажил хийгдсэн, нийтдээ 1.7 тэрбум төгрөгийн хөрөнгөөр босчээ. Тус цэцэрлэгт 240 хүүхэд суралцах стандарттай, гэвч өнөөдрийн байдлаар 480 хүүхдийг бүртгэн хүлээж авах оролцоо. Сая боловсрол шинжилх ухааны яамны хөрөнгө оруулалтаар бид хэд 35 сая төгрөгийн хөрөнгө оруулалт авсан. Энд нь хүүхдийн хувцсны шкаф, ширээ, сандал бүгдийг шийдсэн байгаа. А зөөлөн эдлийнхээ бүх зөүлүүдийг л одоо төсвийнхөө хөрөнгөөр шийдсэн байгаа. А ерөнхийдөө бол тогтоомны хувьд бол жоохон хангалт муутай байна. 46 дугаар цэцэрлэгийн хамран сургах тойрогт нийтдээ 1030 хүүхэд бүртгэлтэй байдаг. Тэгэхээр цэцэрлэгийн насны хүүхдүүдийн 50 орчим хувийн сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж байна гэсэн үг. Тиймээс 2018 онд Хаанул дүүрэгт 6 цэцэрлэг 3 сургууль барьж ашиглалтанд оруулахаар төлөвлөснө мэдгэтлээ. Том том хороолууд бий болдог. Түүнийгэ барихтаа цэцэрлэг сургуулаа орхичдаг. Ийм асуудлууд үүсдэг байсан. Одоо нэг одоо бид нар засаад ийм асуудал гарахгүй тулд 6 цэцэрлэг 3 сургуулийг энэ жил ашиглалтанд орно. Тэгээ 19 онд бас дахин одоо олон цэцэрлэг сургуулийг ашиглалтанд оруулна гэж төлөвлөж байгаа. Сургууль цэцэрлэгийн хүрэлцээ муу байгаагаас үүдэн олон хүүхэд гэртээ цойшлогдож үлддэг. Улмаар осол гэмтэл дүртэх, цаашлаад амиа алдсан цөөнгүү тохиолдол бий. Хүүхдээ цоожилж явах ийм тохиолдол гардаг, эзэнгүү орхидог явдал гардаг. Үүнээс болоод жилд гэр мууст нөхөнд унсан, за галт үмэрт үрцсэн, за энэ мэд байдлаар бол бас 30 гаруй хүүхэд амнасаа алдсан ийм бүнэгтэй тоо мэдээлэл байдаг. Энэ онд нийслэлийн хэмжээнд 32 сургууль 52 цэцэрлэг барьж ашиглалтанд оруулахар төлөвлөгөө гаргасан. 2017-18 оны хичээлийн жилд сургуулийн өмнөх боловсролын байгууллагад хамрагдалт 77% байна гэж тооцоолсон байдгаа.